Тэгээ өнөөдөр бас энэ автомашин гүйдрийг тохиолдуулад за спортын асуудал нийтийн мэн тамирыг хөгжүүлэх чиглэл дээр мэдээж одоо Монгол улсын засгийн газрын гол бодлого явж байгаа. Тэгээ энэ хүрээнд ер нь энэ ундаг дугуйны хэрэглээг өсөн нэмэгдүүлэх ундаг дугуй хэрэглэгч нарын нийгмийн харилцаанд саадгүй нэвтрдэг болгох энэ боломж нөхцөлийг хангах. За нөгөө талаас бас энэ хөгжлийн бэрхшээлтэй тэргэнцэртэй энэ иргэд маань нийгмийн харилцаанд ямар нэгэн саад бэрхшээлгүй ордог байх энэ нөхцөлийг одоо бүрдүүлэх чиглэл дээр засгийн газар онцгойлон анхаарья. Бидний хувьд бол бас тодорхой хэмжээнд дугуй унж одоо юу гэдгийг ажил амьдрал тодорхой хэмжээнд дугуй ундаг дугуйгаар амжуулах ийм ажлыг бол хийдэг нөхдүүд. Гэхдээ яг Улаанбаатар хотын хувьд энэ нийслэл дүүргийн хувьд энэ явган хүний зам, ундаг дугуйн зам, энэ хөгжлийн бэрхшээлтэй тэргэнцэртэй иргэдийн хэрэгжилж байгаа замын шаардлага зам нь одоо хэрэгцээ шаардлагыг бүрэн хангах чадахгүй байгаа юм зүйл байгаа юм. Тийм учраас нийслэл дүүргийн энэ хот өвчлөлтийн асуудал эрхэлж байгаа хариуцж байгаа нөхдүүдэд чиглэл болгох санаа авах зорилготойгоор өнөөдрийн энэ арга хэмжээг зохион байгуулж байгаа. Маш олон хүмүүс бид нар санал тавьдаг. Дугуун зам нь байвал бид нар дугуугаа унмаар байна. Ингиж одоо түгжрээд бариад ингэж явахыг хүсэхгүй байна гэдэг. Тэгэхээр өнөөдөр бид нар бол одоо яалчгүй нийгмийн маш одоо чухал шаардлага тийм ээ одоо хэрэгцээ юу болсон гэхээр ерөөсөө дугуун зам нь байвал өнөөдөр бүгд одоо дугуй хэрэглээг дугуй бүгнийг хэрэглээ болгоод дугуйтаа зорчиход бэлэн байна. Нийслэлийн засаг захиргаа нийслэлчүүд бүгд одоо төр засаг маань одоо анхаараач анхаарал тавиад энэ дугуун замыгаа хідүүлээ. Яг одоо стандартын дагуу ингээд тавья. Тэгвэл энэ хотын төвжрээ нийслэлийн одоо тийм ээ нийслэлчүүдийн эрүүл мэнд ингээд маш олон давуу тал бий болох гээд байна. Машины замаас гарч байгаа боржуурыг л намсгаж өгмөр байна. Айгүй өндөр олчоод орж гарч болохгүй. Тэрнийг сайхан яаж өгвөл бас дугуй унах хүмүүст хэрэгтэй юм болоо да. Зориултын ингээд барьсан дугуйн зам дээр хүмүүс машина тавьчихдаг. Тэгээд тэр машин тавьсан болохоор чи бид нар тойрч гарна. А яг ингээд нөгөө тавьсан машин ингээд тойроо гарахаар араас ингээд ирж байгаа нөгөө сэтрүүлж байгаа машинд одоо доогор орчих юм эрсдэл айгүй их байдаг. Тэгэхээр энэ бас нөгөө манай иргэд бас энэ дугуйн зам дээр машина тавьмааргүй байна. Манай клубийнхэн 3 жилийн өмнө Эрийн хот руу бүр клуб руу гарсан байхгүй юу? Ингээд дугуйтаага бид нар гараад Эрийн хотод нэг хонсон. Тэгээ Эрийн хотын тэр төв замаар бид нар дугуйтаа явж үзсэн байхгүй юу? Энэ одоо ингээд яаж энэ хятадууд энэ дугуйг ингэж яаж ингэж хөгжүүлж хүмүүс яа гэдэг. Хятад ч үнэхээр ингээд зам тань энэ чинь дугууны зам нэг тарааш тэр л ямарч машин орохгүй. Бид нар ингээд бүр ингээд Эрийн хотод ч ингээд тойроод үзсэн байхгүй юу? Ингээд зам тавиад ингээд хөдөлгөөнд яаж юм бол бид нар одоо дугуй унах одоо боломж тийм ээ. Одоо ганцхан бид нар дугуй унаад явах шатаа залуучууд гэсэн өглөө энэ төгжрлээс болоод ажил явахын тулд тийм дугуй унах хэрэгтэй гэж бодож байна. Аа дугуун одоо стандартад нийцсэн зосоол за мөн тэрийг хулгайгаас сэргийлсэн тийм арга хэмжээ. Энэ маш их дутагдaltaй. Хичнээн бид нар дугуун унах гэж хүсвч гэсэн очиод зосоол байхгүй, олон нийтийн газар зосоол байхгүй, дэлгүүрийн гадаа байхгүй, одоо гудамж талбайд байхгүй. Тэгэхээр нэг автомашины зогсоол дээр хэдэн дугуй байх вэ гэж судлаад үзэхээр доорож зүгээр 20 дугуй шууд өлхөн багтахаар байгаа байхгүй. Нэг машины зогсоол дээр. Тэгэхээр энэ дугуун зогсоолыг одоо Улаанбаатар хотын хэмжээнд бүр нэг хөдөлгөөн өрнүүлж ингэж хийж өгөөч. Ер нь бол дугуугаар нэг ажил бүх юм амжуулдаг байхгүй юу? Хот дотор явж. А тэгэхээр ер нь бол нэг төвчрдэг үед ажиллаа амжуулах болоо те. Сургууль цэцэрлэг төвчрдэг хөрөнгөс хэлүүлээ дугуун замаар явхаар аюулгүй байдал ер нь их муу бай. Тэг бид нар ингээд бүх замаа үзлээ тийм ээ. Явган хүний зам, дугуйн зам, хөгжлийн бэрхшээлтэй иргэлийн зорчих боломж, энэ дэд бүтцийн асуудлууд ямар байна. Ер нь бидний үзсэн энэ одоо иргэдээс ирүүлж байгаа санал хоёр бол ерөнхийдөө нийлж л байна тийм ээ. Тэг ер нь бол нийлж байна. Яг маш тод ажиглагдж байгаа зүйл бол яг нөгөө дугуй унж байгаа, дугуй хэрэгжилж байгаа хүмүүсийнхаа хэрэгцээг л одоо бүрэн тооцож судалж одоо энэ шаардлагыг нь хангаж өгөөч л гэдэг асуулт явуулж байна шүү дээ. Мэдээж одоо дугуйны зориултын зам нилээдгүй хэмжээнд баригдсан байна. За одоо тэгвэл дутагдж байгаа зүйл нь дугуйн зогсоолын асуудал гэж байна. Ахиад энэ явган хүний зам, дугуйн зам, энэ авто замын огтлолттой холбоотойгоор энэ нөгөө яг зориултын боржуурын тавигдсан уу, намхан байх ёстой тий, замтайгаа нэг төвшөнд байх ёстой, шаардлага стандартаа хангасан уу гэдээ ингээ ярих юм бол бас юмнууд байна. Тийм учраас энэ төрүүн ярьж байгаа ойлагийн айхтар их мөнгө төгрөг зараад байхгүй. Жохон чанар стандартаа сайжруулад засаад янзлах боломжтой хэсгүүдийнхээ энэ ажлыг бол нийслэл дүүргийн яг энэ асуудал хариуцж байгаа нөхдүүд маань одоо анхаарал тавьж хийх ёстой ойлаа аль бисор альбан бичгээр бас зураг хөрөгтэй тий видео бичлэгтэй нэгж хүргээд энэ асуудлыг богино хугацаанд засварлуулах арга хэмжээ авна. Хоёр дахь төвшөнд бол улаас нь тийм тийм ээ. Хоёр дахь төвшөнд бол үндсэндээ яг дугуй унаад явх хүн хаагур яаж явах вэ? Хаана яаж зогсох вэ? Тийм ээ.
одоо энэ аюулгүй байдлыг хангаж судалж тэрэнд нь тохирсон одоо тодорхой шийдлүүд хэрэгтэй байна гэдгийг харагдж байна. Дугуйн зогсоолоос хөсүүлээд ярих юм бол одоо бидэнд бол зайлшгүй шийдэх ёстой хэд хэдэн зүйл дутагдaltaй байна. Төр зэсгээс одоо ингэ одоо байрлуулчих зогсоол тавьчлаа гэхэд хулгай халдгаас хамгаалах ас хөсүүлээ тийм ээ. Камержуулгын юм яаж ч гэж уриалж байна. Төвчлээ багсахын тулд дугуй ажил албандаа хэрэглээч гэж уриалж байгаа боловч нөгөө талдаа яг нөгөө бусад шаардлагатай хангалтуудыг хийж өгөхгүй байна. Дутагдaltaй байна гэсэн зүйлийг ярьж байна. Энтэй бол одоо санал 100% нэг байна. Энийг л одоо боддоор хэмжиж судалж яг л амьдралд нийцүүлж тааруулж гаргаж өгөх хэрэгтэй. Хойло одоо энэ дээр л анхаарч ажиллая. Тэгээ. Одоо бид нар сая бүхөргөнөөс наашаа гол инфтавны өргөн чөлөөгөр зам үзээд явахаар зэрэг яг дугууны зам дээр хөндлөн шилвэл түүцтэйгдсэн байна. Тий. За тэгээ 2-3 машин одоо зогсоодсон байгаа юм тийм ээ. А тэгээд наашаа явжсэн чинь нэг газар одоо явган хүний зам дугуун зам хоёр ингээд огтлцуулаад тэр хоёрыг одоо яаж гэрлэн дохио зогцуулахгүй яаж гаргаж байгаа. Тэгээд огтлцуулаад тавьдсан гихүүчлэгээр бас засаг сайжруулах асуудлууд байна тийм үрэн судалж чадаагүй яг амьдралд нийцүүлж чадаагүй тийм үйлдэлүүд бол их хийгдсэн байна. Энийг бол бас биднес төр зөсгийн хувьд одоо бодиттой өөрсдөө энэ алдаагаа ойлгож ухаарах хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр яг л бодиттой амьдралд нь нийцүүлсэн хэмжилт хийж өгсөн. Тэгээд энэ замыг чинь ганц дугуйч хэрэглэхгүй байгаа шүү дээ. Энэ замыг чинь хөгжлийн бэрхшээлтэй тэргэнцэртэй иргэд хэрглэж ийн маш олон тэргэнцэртэй иргэн өдөр тутамд Улаанбаатар хотод одоо амьдралын хэрэгцээ шаардлагаар нийгмийн харилцаанд ордог. Тэр хүмүүсийг ямар цаадгүй нэвтрж явах энэ боломжийг хангаж өгнө гэдэг бол энэ тэргүүний зорилго тийм ээ. Тэгээд дугуйчид энэ нөгөө замаа хэрэглэдэг байх хэвээр.